Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргье. Бид үндэсний бичгийн анхлан суралцж хагас жил буюу 2 улирал өнгөрөөд байна. Энэ хугацаанд бяцхан шавнар маань үндэсний бичгийн бүх үсгээ үзэж нүдлэн уншиж сурсан байхаа гэдэгт багшны итгэлтэй байна. За өнөөдрийн хичээл бол үе, үг, холбоо үг, өгүүлбэрийг хичээнгүй бичих буюу бид үзэж уншиж сурсан үгээ яавал сайхан бичих үү, яавал гоё харагдах уу гэдэг талаас нь өнөөдрийн хичээлийг орж байна. За өнөөдрийн хичээл маань сурах хүчгийн 55 дугаар талаас явагдах учраас хүүхдүүдээ сурах хүчгээ гаргаад 55 дугаар хуудсыг нээгээрэй. Бидний сурах хүчгээр байгаа олон төрлийн зурлагууд маань үсгийн тэгийн хувьд ялгаатай боловч Монгол бичиг маань үндсэндээ нэг зүйл учраас бид яаж тэмдэглэж байна вэ гэдэг үсэг зурлагыг яаж тэмдэглэж байна вэ гэдгийг л маш сайн тогтооход оршино. Багш нь үүнд нэлээд зөрөөтэй тэмдэглэгдэж байгаа боловч ялгаж бас болохоор байгаа гэдгийг сануулад хэдэн үсгийг сонгож авсан байгаа. За бүгдээрээ ийш анхаарад. За үгийн эхэнд А үсэг буюу титэм шүдээр бичих зурлагууд маань ингэж харагдаж байна. За дараа нь үгийн дунд за жаа үсгийг хэрхэн тэмдэглэх вэ гэдгийг санаж байгаа хаа. Тэгээд бас 3 өөр харагдаж байгаа боловч яг ижилхэн байдлаар уншина. Үгийн дунд ра үсгийг бас ийм 3 өөр төрлөөр бидний сурах хүчээр бичсэн байх нь байна. Мөн үгийн адагт ра ма үсгүүдийг бас харуулж байна. За энд бол нэг онцлог шинж нь бол үгийн адагт ра үсэг хэдий харахад 3 өөр төрлөөр харагдаж байгаа боловч ерөнхий зурлаг буюу ном нь бол арталтаа харагдаж байгаа. Ма үсэг гэхэд ерөнхий зурлаг буюу ялгах гизг нь бол адилхан харагдаж байгаа жишээний байна. За мөн цаашаа явах юм бол тийм ээ эрдэм гэсэн үгийг хэдэн янзаар бичсэн юм шиг боловч ерөнхийдөө ижил төстэй зурлагуудаар нь баримжаа бол уншиж болно гэдгийг. За одоо бүгдээрээ 55 дугаар хуудсыг гаргаад хомтой 3 тэмээ гэсэн эхийг харцгаая. За бүгдээрээ бичгийн өмнө маш анхааралтай уншиж байх хэрэгтэй. Тэхэлгүйгээр хиймэл зүгээр дүрсийг нь дуурайж зурах, шүдийг нь тоолох зэргээр бичвэл энэ бол Монгол бичигт жоохон дутагдaltaй болно. Тиймээс бүгдээр эхлээд энийг уншийе. Уншихдаа сайхан уйлж хамт уншина. Багшаагаа дагаад уншаарай. За хомтой 3 бан 3 тэмээ нэг жинчин. За энд бол жинчин гэдэг дээр их инхлэг үсэг буюу ингээ үсэг орж иж байгаа. Үүнийг монгол бичигт их инхлэхээр тэмдэглэж уншихдаа бид энэ үсгээр уншина. За хомтой 3 бан тэмээ хомтой 3 тэмээ хөтөлж явах болжээ. За одоо бүгдээрээ хамтдаа ахаад ихэнс уншина. Нэг жинчин хомтой 3 тэмээ хөтөлж явах болжээ. Гэтэл тэр 3 тэмээний нэг нь ижилээ хаздаг
Гэтэл тэр гурван тэмээний нэг нь ижлээ хаздаг. Нөгөөгээ нөгөөний буюу нөгөө нь эзэн эзнээ сэбэсүү бэр гэхэлэр сэвсээр гэж уншин тийм ээ. Буулаадаг буюу болдог. Нөгөө нь эзнээ сэвсээр болдог. Гурав дахины. Гурав дахин нь хомяан мөн адилхан хомоо гэж уншина. Иддэг. Гурав дахин хомоон иддэг буюу байв. За гурван тэмээний тус үрийн шалтгааныг хэлж байна. За тэр жинчин гурван тэмээгэ тэр жинчин гурван тэмээгэ яагахижоо буюу яаж хөтөлж явсан буюу явсан бэ гэж асууж байна. За эхнээс нь бүгд ахаад эхний нэг бүнд нэг уншия. Хомтой гурван тэмээ. Нэг жинчин хомтой гурван тэмээ хөтөлж явах болжээ. Гэтэл тэр гурван тэмээний нэг нь ижлээ хаздаг. Нөгөө нь эзнээ сэвсээр болдог. Гурав дахин хомоон иддэг байв. Тэр жинчин гурван тэмээгээ яаж хөтөлж явсан бэ? За бүгдээрээ энэ ихийг энэ таавар их байна. Тийм энэ таавар ихийг бүгдээрээ дотроо сайхан бодоод тааврыг нь хариуг нь гаргаж аваарай. За одоо энэ ихээ харин хичээнгүй сайхан бичье. Хичээнгүй сайхан бичгээд юу анхаарах вэ гэхлээр нэг юм хэдэн зурлаган дээр маш их алддаг. Тэр зурлагуудыг багш нь мөн адилхан онцолж байгаа. За тэр онцолж байгаа зурлагуудыг багшаагаа хараад багштайгаа хамт давтаад буруу зурж сурсан байгаа бол түүнийгээ засаад маш сайхан зөв сураад аваарай. За бид нар энд гэдэстэй үсгүүдийг маш ихээр алдаж буюу буруу бичгтээ хамгийн эхлээд нурууг нь бичээд дараа нь дээрэс нь гэдсийг нь хагас дугуй зурах байдлаар алдаатай бичдэг. За үүнийг харин тэгж бичиж болохгүй. Яаж бичих ёстой вэ гэвэл за самбарлуугаа анхааръя. Нуруунаас эхлээд гэдсээ доош явах замд нь нар зөв эргүүлнэ. За бүгдээрээ хахад нэг харъя хөттэй. Нуруу яваад нэг удаа нар зөв эргүүлээд доошоо хахад нуруугаа залгуулж ичдэг. За дараагийн зурлага бол баа усыг мөн адилхан гэдтэй адилхан нар зөв эргүүлж л бичнэ. Үүний хүүхдүүд маань хоёр зүгээр бүрэн юм уртлаас нь хагас дугуй байдлаар зурах байдлаар хийдэг. Ингэж бол болохгүй. За баа усгийг яаж бичих вэ? Энд бол буу гэж бичигдэж байна. За багштайгаа дахиад нуруугаа явуулаад хоёр удаа хагас дугуйгаа нар зөв эргүүлж бичнэ. За дараагийн зурлага бол мөн адилхан нуруу биччихэд дээр нь сэрээ эврийг хийх байдлаар дөрвийн тоошийг бичдэг байгаа. Энэ бол бас их буруу байгаа гэж шинж. Энэ цаачаа үсгийг яаж бичих вэ гэвэл эхлээд нуруугаа бичнэ. Нуруугаа бичээд үзгээ заавал салгана. Үзгээ салгасны ар дээр сая цаачаа үсгэнд сэрээ эврийг жаа үсгэнд жалжгар эврийг бичих хэрэгтэй. За ахаад хүүхдэд харъя. Нуруугаа бичлээ. Үзгээ салгаж авлаа. Сэрээ эврээ бичиж доош нь нуруунда үргэлжлүүлнэ. Мэдээж дараагийн үсэг орох учраас тийм ээ. За монгол бичигт ра үсгийг яаж бичих вэ? Ра үсэг бол мөн адилхан үзэг салгаж бичдэг үсэг байгаа. За үүнийг сурагчид маань хүүхдүүд маань үзэг салгалгүйгээр бичснээс болж ра үсэг маань орооцолдсон хэлбэртэй харагдах нь байгаа. За үзэг хаана яаж салж байгааг харах хэрэгтэй. За хахад эхнээс нь харцгаая.
За ра үсэг маань дээрээс нурууноос орж ирлээ. Үзгээ аваад дахиад уртлаас нь. За ингэж харин монгол өчигт бол дата үсгийг бол үзэг салгалгүйгээр бичих ёстой. Мөн дата үсгийг нь бол монголчууд үгийн дунд хадагт орох хэлбэрийг нь уурган дээч гэж хэлдэг, тийм ээ. Энэ бол монгол өчигт цорын ганц нар буруу эргүүлж бичдэг үсэг байгаа. Нар буруу эргэх. Саяхан бид бичиж байсан гэдснээс эсрэг зүгт эргэж байгаагийн нар буруу эргэж ингэж дахиад харцгаая бүгдээрээ. За шилб явлаа. Шилбэн дээрээ. За ингээд нуруу руугаа орох байдлаар бичдэг байна. За одоо бүгдээрээ самбар руу харцгаая. За багш нь энэхүү төрөөнийхөө уншсан хомтой 3 тэмээ гэсэн эхийг бичмэл хэлбэрээр бичсэн байгаа. За энэ дээр юуг анхаарах ёстой вэ гэвэл хичээнгөө сайхан бичиж сурахын тулд үсэг зөв зурлагаа сая бүгдээрээ ярьлаа шүү дээ. Тийм ээ. За одоо зөв сайхан цэх суугаад үзэг балаа зөв бариад дэвтрээд өөртөө аль эвтэйхэн байдалд байрлуулж бичих ёстой. За үүний дараагийн нэг анхаарах зүйл нь бол эхлээд зурхгүйгээр унших хэрэгтэй байдаг. Тийм ээ. За тиймээс бүгдээрээ хамтдаа энэхээ уншицгаая. Сая уншчихсан учраас одоо үйлэхгүйгээр шууд уншия, тийм ээ. Хомтой 3 тэмээ. Нэг жинчин хомтой 3 тэмээ хөтөлж явах болжээ. Гэтэл тэр 3 тэмээний нэг нь ижлээ хаздаг, нөгөө нь эзнээ сэвсээр болдог, 3 дахь нь хомоо иддэг байв. Тэр жинчин 3 дахь тэмээгээ яаж хөтөлж явсан бэ гэсэн их байна. За үүн дээр хичээнгөө сайхан бичгтээ юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр бүх энэ ихэд орсон бүх зургууд хоорондоо ижилхэн байх хэрэгтэй. Жишээ нь ихэд энд нэг гэдэг үгэнд орж байгаа ни үеийг хамгийн ихэнд бүтээж байгаа анхны зурлаг буюу титэм маань цаашид орох бүх титэмтэйгээ ижилхэн хэлбэртэй тамганы дардас шиг ижилхэн байх. За мөн ингээд цаашаа энд байгаа жишээ нь энд байгаа нэг гэдэс, тийм ээ, цаашид байх бүх гэдэсүүдтэй хэмжээ ижилхэн, хэлбэр ижилхэн байвал бүр их гоё харагдана. Тэгээд бичиг ерөнхийдөө 45-аас 50 градусын налууг барьж бичсэн ийм байдалтай. Тэгээд энд 3 шүд, 4 шүд гэж бид түрүү ярьсанчлангаар тоололгүйгээр тэмэг гэж энэ үед байгаа энэ олон шүдийг бид тийм үсэг байна гэж таньдаг. Жишээ нь буула гэхэд энд байгаа 2 шүдийг лав юу вэ, энд байгаа маа юу вэ гэж таньдаг. Өшөө явсан гэхэд ябугсан гэд ингээд яаж гэхэд яга хийжөө гэд тэр олон үедийг энэ бол маа үсэг лаа юу вэ, гаа юу вэ гэдгийг сайн уншиж мэдэж байж бичнэ. Тэглгүйгээр шүдийг хооронд нь шүдийг тоолж бичих юм бол алдаа болно. Гэвч энд ямар үсэг болохоос үл хамааран энд ингээд 4 бол 4, 3 бол 3, 2 бол 2 энэ шүднүүдийн хоорондын зай ижилхэн байвал бас их цэвэрхэн харагдана. За ингээд хүүхдүүдээ энийг дураагаад маш сайхан дадлах хийцгээгээрэй. Гэрийн даалгаварт хом гэсэн үгийг сорох хүчгээсээ хом гэсэн үгийн тайлбарыг хараад монгол хэлний тайлбар толиос гүнзгийрүүлэн судалж монгол ах үе ёс зан заншлын талаар илүү дэлгэрэнгүй мэдээрэй. Мөн сэвс ижил гэсэн үгсийг бичлэгийн онцлогийг нь монгол хэлнийхэн багшаас асууж судлаарай. Дараа 7 хоногийн хичээлээр эргэн уулзлаа. Баяртай хүүхдүүд.